боллоо. За бид дараагийнхаа сэдвт шилжиж байна. За энэ удаад бид хүнс хөдөө аж ахуйн үйлдвэрийн салбарын шинжилгээ ухаан технологи инновац 2018 үндэсний чуулганы хүрээнд ямар асуудлыг ярьсан бэ гэдэг тал дээр мэдээлэл илүү тодорхой. За ялангуяа энэ эрдэмтдийн бүтээл хийж байгаа ажлууд, олон сар жил ажилласан ажлууд үйлдвэрлэлд нэвтрэхдээ ямар саадтай тулгарч байна вэ гэдэг асуудлыг ярилцахаар бас энэ сэдвийг онцлоод зочин урьсан байгаа. Хөдөө аж ахуйн их сургуулийн эрдэм шинжилгээ эрхэлсэн дэд захирал Ган тулгыг бид студид орсон. Бидний урилгыг хүлээж авч ирсэн танд баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр чуулганы хувьд бол амжилттай өнөөдөр зохион байгуулагдсан. За хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн салбарын шинжилгээ ухаан технологи инновац үндэсний 2 дугаар чуулган анхных нь бид нар 16 зохион байгуулсан. Хүнс хөдөө аж ахуйн санаачилгаа тэгээд 2 дугаар чуулган маань өнөөдөр маш амжилттай зохион байгуулагдлаа. Энд бол хүнс хөдөө аж ахуй яам, боловсрол соёл шинжилгээ ухаан спорт яам хамтран зохион байгуулж байгаа. Хамтран зохион байгуулсан. Ихтэй сургуулиуд, эрдэмтдийн байгууллагууд, хувийн хвшлийн үйлдвэрлэгчид гээд өргөн хүрээтэй нийтдээ 200 орчим төлөөлөгчид оролцсон. Асуудлыг тал талаас нь одоо хэлэлцсэн ийм үр дүнтэй чуулган болж өндөрлөө. Тэгэхээр ер нь бол хөдөө аж ахуйн салбарт энэ яг шинжилгээ ухааны технологийн инновацийн ажлууд бол та тэр хэлжсэн 2 жилийн өмнө гэжсэн түүнээс хойш ер нь ахиц дэвшлэн хэр байна гэж та харж байна. Ер нь бол Монгол орны хувьд бол байгаль цаг уурын онцлогоос хамаарат газар зүйн байр цаас хамаарат бол эрсдэлтэй одоо бусад амьдардаг оюу оршдог бөгөөд энэ бол хөдөө аж ахуй, мал аж ахуй, газар тариалангийн үйлдвэр маань бол маш их эрсдэлтэй, уур амьсгалын одоо өөрчлөлтөд маш их одоо мэдрэмт эрдэмтгий за үйлдвэрлэлийн бүтээн бюро шиг бол харьцангуй одоо бусад орнуудтай харьцуулах юм бол бага байдаг. За энэ одоо асуудлыг бид нар яаж шийдэх вэ гэвэл өндөр технологи ашиглаж бод мэдлэг сулгуурсан үйлдвэрлэлийг эрхэлж бод үйлдвэрлэлийнхаа эрсдлийг бууруулах, бүтээмжийг нэмэгдүүлэх, үр өгөөжийг одоо өсгөх чанартай органик ногоон ийм одоо бүтээгдэхүүн үйлчлэгийг бий болгох ийм одоо боломжууд байгаа. За өнгөрсөн хугацаанаас ер нь бол хөдөө аж ахуйн салбарт хэрэгжүүлж байгаа судалгааны ажилдууд зарцуулж байгаа нийт одоо шинжилгээ ухааны технологийн сангаар одоо дамжуулан зарцуулж байгаа хөрөнгөний хэмжээ бол жилээс жилд нэмэгдэж байдаг. Сая чуулган дээр бол боловсрол шинжилгээ ухааны спортын ямар шинжилгээ ухааны технологийн малын газрын дагаад танилцуулж байсан. Ер нь бол хамгийн өндөр одоо санхүүжилт хөдөө аж ахуйн салбарт байж байгаа. За тэр хэмжээгээр ч одоо их өндөр юу ер нь бол чамлалтгүй үр дүнгууд гарч байдаг. Ямар үр дүнгууд гарч байдаг вэ гэхээр Монгол орны нөхцөл одоо байгаль цаг уурын нөхцөл дасан зогтсон, урууц алддаггүй, богино хугацаанд боловсрч чаддаг, өвчин хордон дэсвэртэй, тийм тариулуудын үр тарианы сартуудыг бүтээх, нутагшуулах асуудал жохол байдаг. Манай эрдэмтэл хийхгүй бол гадны хүмүүс ирээд хийхгүй. Улс орнд нь тохирсон, онцлогтон тохирсон тийм ээ нөхцөл. Технологиуд. За нэг малаас авах ашиг шимийг нэмэгдүүлэх гэж байгаа. Тэгвэл өндөр ашиг шимтэй малыг орчин үеийн шинжилгээ ухааны олдуудыг биотехнологийн генийн инженерчлийн одоо олдуудыг ашиглаад богино хугацаанд нэг малаас өндөр ашиг шимтэй олон төл гаргаж явах энэ аргуудыг бол манай судлаачид туршаад бас амжилттай хэрэгжүүлээд баггүй үр дүн хүрсэн байгаа. Их мэтийн үр дүнгууд байгаа. За малыг эргүүлжүүлэх, хүнсний аюулгүй байдлыг хангахтай холбоотой малын одоо элдв өмчнийг онцлогын технологиудыг сүүлийн одоо 5 жил ихэд хэдэн арваар нь босруулчихсан байж байна. За вакцины технологиудыг бий боловсруулсан, био бэлтгэлүүдийг шүлхэний вакцины технологиг одоо үйлдвэрлэж шийдвэрлэхэд бэлэн болгоод баталгаажуулалтын асуудлуудаа бас яригдж байгаа. Зэрэг ийм одоо сайн үр дүнгууд бол байна. Би яг дараагийнхаа асуултыг асуух гэхлээр нэг сурвалжлагыг үзүүлж асуумаар санагдлаа. Яагаад тэгэхээр мэдээж энэ эрдэмтдийн судалгааны ажил энэ зүйлүүдийг үйлдвэрлэлд нэвтрүүлээд бодит ажил болгохын тулд мэдээж нэн шаардлагатайгаас нь эхэлнэ тийм ээ. Юу нь илүү чухал байна? Аль нь илүү хүртээмжтэй байх нь вэ гэдэг шаардлага бол мэдээж тавигдана мөнгө төгрөгнөөс өмнө. Гэхдээ яг таны ярьсан энэ дурдсан зүйлүүдээс бол бас зарим нэг ажлууд бас яг мөнгө төгрөггүй байлаас болохгүй байгаа ийм бас асуудал тулгарч байгаа юм зүйл байна. Бидэнд нэг сурвалжлага байна. Энэ бол өнгөрсөн 7 энэ сарын ихэр бид нэр хийсэн энэ сурвалжлагыг одоо үзүүлээд дараа нь хоёулаа ярилцлага үргэлжлүүлээ. За нэг ургамлаас нөгөө ургамлд ген шилжүүлэн суулгах нь эргэтэн шилжүүлэн суулгах мэдсэлтэй төстэй гэдгийг ууган заяа доктор ярьж байна. Царгасгдаг ургамал малд сайн тэжээл болохын зэрэгцээ хөрсийг нөхөн сэргээхэд ашиг тустай. Гэхдээ Монгол царгасыг тариалахад сул тал бий. Тухайлбал царгасыг тарихад эхний жил ургац авдаггүй. Мөн навч жижиг. Тиймээс бүгд найрамдах Солонгос улсад ургадаг ургамлын генийг энэ ургамалд суулгажээ. Бидний гаргаж авсан одоо туршилтаар гаргаж аваад навчныхаа талбай хэмжээд гаргаж авсан трансген ургамал бол
навчны талбайд тариалах юм бол энэ мэдээж статистикийн хувьд зүгээр бодож гаргасан тоо байгаа шүү. 2.2-оос 2.5 центнер нэмэгдэж байгаа. Хамгийн онцлог нь бол яг Монгол орныхоо лабораторид яг өөрсдийнхөө хүчин чадал нөөц болцол тулгуурлаад хамгийн анх удаа гаргаж авсан. Мал аж ахуйн эрдэм шинжилгээний хүрээлэнгийн эрдэмтдийн хийсэн туршилтын үр дүнгээр Монгол заргасын навчийн урт нь 1.6-аас 2 см болж өссөн. Мөн өргөн нь 1.2-оос 1.3 см болж томорчээ. Энэ туршилтыг 5-аас 6 жил хийсэн. Харин одоо эцсийн үр дүнгээ үзэх хэрэгтэй байгааг ууган заяа доктор хэлж байна. Өөрөөр хэлбэл шинээр гаргаж авсан туршилтын үрээ тариалж өмнөх сортоос юугаараа ялгаатай байгааг олон нийтэд харуулах хэрэгтэй байгаа юм. Гэтэл санхүүжилт байдгүй. Ууган заяа энэ саналаа жил орчимын өмнө төсөл болгож бичээд холбогдох яамд өгсөн. Гэтэл одоо болтол хариу ирээгүй. Судалгааны ажил зогсон байдалд оржээ. Ийм байдалтай хадгалагдаж байгаа олон судалгааны ажил эрдэмтдийн гар дээр байна. Зарцуулж байгаа суурь судалгаанд зарцуулж байгаа энэ 18 орчим 3 жилийн хугацаанд ч тийм зарцуулж байгаа энэ мөнгө бол яг суурь судалгаа хийж байгалийн салбарын яг суурь судалгаанд зарцуулж байгаа мөнгө бол маш бага. Шинжилгээний салбарт нийт одоо зарцуулж байгаа төсвийнхээ 2% хүртэл зарцуулна гэж заалт хийсэн боловч одоо яг одоогор бол хэрэгцсэн юм ерөөсөй байхгүй байна. За ууган заяагийн хувьд бүгд найрамдах Солонгос улсад сурж эрдэмийн зэрэг хамгаалсан. Хөгжиж буй улс орон эрдэмтдтэй итгэдэг учраас л илүү амжилтанд хүрч байгааг тэрээр хэлж байлаа. Харин манай улсад ийм тогтолцоо бараг байхгүй гэж хэлж болно. Зарим судлаачид сайн дурын үндсэн дээр л судалгаа шинжилгээний ажил хийж байгааг түүний ажлаас харж болохоор байлаа. Солонгос болохоор нэг зүгээр миний нүдээр ажиллахад хамгийн гой санагдсан юм юу вэ гэхээр улс төрчдөөс илүү эрдэмтд нь улс их орныгоо авч явдаг гэдэгт бол бүгдээрээ 100% итгэдэг. Тийм эрдэмтдээ улс төрчдөөс илүү эрдэмтдээ итгэдэг ийм улсууд. Тийм болохоор шинжилгээ ухаанд хичнээн их мөнгө хөрөнгө зарцуулна төдий чинээгээр бол эргээд үр шимээ өгдөг гэдэг иймэрхүү байр суурьтай байдаг гэж ойлгодог. За хэрвээ бид царгасыг тариалж эхэлбэл хөрсөө цөлжилтөөс хамгаалахын зэрэгцээ малдаа чанартай тэжээл бэлтгэх боломж бий. Энэ судалгааг эрдэмтэд 1980 оноос эхлээд хийсэн байдгийн байна. За энэ төслийг бол жил гаруй өмнө бичээд санхүүжилтийг бол хүссэн. Гэхдээ одоо бол хариу ирээгүй. За миний харж байхад бол бэлчээрт бол их одоо юу гэдэг үр өгөөжтэй малд бас шимт хижээлтэй юм байхаар ургамлыг бол ингээ Монгол эрдэмтэд судлаад гаргаад ирсэн байна. Тэгэхээр яг энэтэй холбогдуулаад цаар энэ мэтчлийн ажлуудаа эрэм дарааллыг яаж гаргадгийг. Жишээлбэл санхүүжилт байхгүй байна гэд одоо юу гэдэг эренблэх нь зөв юм уу? Эсвэл одоо яг яаж хандах ёстой юм бэ? Энэ салбарын эрдэмтний хувьд та бас байр суурьаа илэрхийлж энэ дэр. Тэгээ ер нь бол Монгол орны энэ мал аж ахуйн газар тариалгын салбарт бол тулгамдсан асуудал бол маш олон байдаг. За энийг шийдвэрлэхийн тулд одоо бүтэмжийг нэмэгдүүлэх, өрөөсгийг дээшлүүлэх, эрсдлийг бууруулах, за малын толгой өсөнтэй холбогдуулаад тэжээлийн нөөцийг нэмэгдүүлэх ийм хэрэгцээ шаардлагууд бол байгаа. Нэг малаас хасах хэмжээ нэмэгдүүлэх гэх мэт. Энэ чиглэлийн одоо чиглэлээр одоо олон жил туршилт судалгааны ажил гүйцэтгэсэн, за орчин үеийн биотехнологийн ололтыг одоо ашигласан, одоо ген шижүүлэн суулгасан таран схем одоо хүн дээр ургацтай, тэр олон бай ер нь яг иймэрхүү судалгааны ажлуудад ер нь бол нэлээд байгаа гэж хэлсэн. Сүүлийн үед эрчимтэй гарч. Ягаад гэвэл манай судлаачид маань бол гадны өндөр хөгжилтэй орнуудад судалгааны одоо нарийн арга зүй, генийн интерчлийн биотехнологийн судалгааны арга зүй эзэмшээд мөн манай их сургуулийн хүрээлэн, арай хүрээлэн бэлтгэн сургуулиудын туршилт судалгааны орчин гадны хөрөнгө оруулалт, за Монгол Улсын засгийн газрын нэмэлгээр сүүлийн жилүүдэд нэмэгдээд сайжраад байгаа тийм. Тэгээд судалгааны төвшин, онол арга зүйн төвшин, за үр дүнч гэсэн бол одоо бодиттой болоод байгаа юм. За яагаад санхүүжилтийн асуудал бас ингээд хангалтгүй байна вэ гэвэл ер нь бол яг нөгөө дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ одоо хуулиараа 2 хүртэх хувийг одоо зарцуулна гэсэн боловч одоогоор бол Монгол Улсын эдийн засгийн чадвархаас болоод бол 0 одоо 2 өрхгүй юм хувийг зарцуулж байгаа. Энийг нэмэгдүүлэх юм урт хугацааны зорилтуудыг одоо дэвшүүлээд тавьж байгаа бас байдал өөрчлөгдөх байх гэж бид нас хүлээж байгаа. За тэгээд энэ нь бол инновацийн одоо экосистем гэдэг нь инновацийн тогтолцоо одоо Монгол оронд тогтож чадаагүй. Тэгээд бас би холбоотой байх гэж бодож байна тий. Энэ нь бол инновацийг одоо хөгжүүлэх талаар бол Монгол Улсын засгийн газраас бас эрэм дараатай арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байгаа. Инновацийн талаар төрөөс хоригдлох бодлого, инновацийн тухай хууль, эрдэмтний байгууллагын дэргэд гарааны компани байгуулах одоо журам зэргийг босруулад гарааны өндөр технологийн компаниуд бас байгуулагдаад бас одоо бий болгосон үр дүнгээ бас үйлдвэрлэлд нэвтрүүлэх үр дүнгийн нүүдэх чиглэлээр бас ажиллаж байгаа юм юмуд бол сайн үр дүнгууд бас олон байгаа. Та сая эдийн засгийн холбоод улс орны эдийн засгийн холбоод яг энэ нөгөө
юуг хэлчлээ санхүүжилтийг бол тайлбарлчлаа. За эдийн засаг тэгвэл бас гайгүй сайн байх үед жишээлбэл ямар байсан юм? Өмнө нь. Тэгээ ер нь бол дэмжиж чадчихсан юм уу? Одоо яг ер нь бол бас чадлынхаа хэмжээг л засгийн газрууд, үеийн засгийн газрууд бол дэмжиж ирсэн. Би бол бас дэмжээгүй гэж хэлж. Яг бас баг боловч одоо хэмжээгээр одоо 9 тэрбум төгрөг зарцуулж байсан бол одоо танаас нэмэгдээд 12 тэрбум төгрөг зөвхөн одоо судалгааны ажилд жилд зарцуулж байгаа. Гэхээр зэрэг нэмэгдэж байгаа жилээс жилд баг сансан хэмжээнд хүрч чадахгүй одоо бүх одоо энэ сайн үр дүнгуудыг үр чимээ одоо хүртэх хэмжээнд чадахгүй байна гэдэг хамралтай. Өнөөдрийн чуулганаар тэгэхээр яг ямар байр суурьуудыг би бодохдоо яг үндэсний хэмжээнд чуулж байгаа учраас энэ асуудлуудаа илүү ярьсан баг гэж бодож байгаа. Тэгээ ер нь бол бас олон талын оролцоотойгоор хувийн хвшлийнхэн үйлдвэрлэгчид, шинжлэх ухааны байгууллага, төрийн захиргааны төв байгууллага, за мэрэгжлийн холбоод ингээд олон талаас нь бас байр сууриа илэрхийлж одоо ярилцсан. Тэгээд харин бол яг манай Эрдэмтдийн олон жилийн туршид судалгааны одоо ажлын үр дүнд бий болсон шинэ технологи, инновац, за гарааны компаниас үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүнүүдийг худалдан аваач, төрийн худалдан авалтаар одоо давуу эрх болгож, за тэгээд мөн одоо үндэснийхээ одоо компаниуд үйлдвэрлэж болж байгаа одоо утсыг шийдэх юм уу, гадаадаас одоо импортоор одоо оруулж ирэх асуудлыг бас бодлогоор дэмжих өгч ийм дэмжих хэрэгтэй байхгүй. Одоо хоньны ноосоор одоо Монгол хувьцаат компани шилжих юм бол одоо хөнгөн ноолуурлыг шинжтэй ийм бүтээгдэхүүн одоо үйлдвэрлээд чадаж байхад, утсаа үйлдвэрлэж чадж байхад 40 номерын утас байсан бол 60 номерын утас одоо 80 70 номерын утас ингээд үйлдвэрлэж чадж байхад бол ийм одоо гарал үүснэ тодорхойгүй тийм одоо гадаадын утсыг оруулж ирж байгаа асуудлыг бас одоо хүнс үйл ажиллагаа хөнгөн үйлдвэрийн бас болгоор зохицуулаад, за манай мал эмнэлгийн судлаачдын хувьд бол тийм малын элдв хүчнийг онцлогооруудыг бүтээсэн байдаг. Тэгэхэд Монгол улс одоо медигээр харж байхад бол судлаачдын мэдээснээр бол жил 660 орчим сая төгрөгийг бол одоо малынхаа хүчний онцлогоорыг одоо хөдөлж авах зарцуулж байдаг. Энийхээ тодорхой хувийг ч гэсэн бас энэ эрдэмтдээ дэмж энэ үндэснийхээ технологиудыг одоо хөгжүүлэхэд бас зарцуулаач. Тэгээд төр хувийн хөгжлийн одоо хамтын ажиллагаа их чухал байна. Асуудал хаана байна вэ? Асуудлаа тодорхойлоод тэрэнд одоо төвлөрсөн, тэр асуудлыг шийдэхэд чиглэгдсэн ийм одоо эцэстээ Монгол улсын эдийн засгт өргөгөөжтэй ийм ажил одоо судлаачид хүч анхаарал төвлөрүүлж ажиллаач гэсэн ийм одоо талын байр суурийг илэрхийлсэн юм маш их үр дүнтэй юм боллоо гэж, чулуун боллоо гэж ойлгож байна. Бүх судалгааны ажлууд руу бүх чиглэлээр бол орж тодорхой мэдээлэл өгөх цаг бидэнд байхгүй учраас яг цаасан дээр буусан судалгаа бодит ажил болчоод түүнийг дэмжих хэрэгтэй байгаа гэдэг ч юм уу, тэр одоо чиглэл нь одоо жишээлбэл ноос утсан дээр ч гэдэг юм уу, яг саяны таны хэлдэг онцлогоор дээр ч гэдэг юм уу, алийг нь илүү дэмжээсэй гэж та яг өнөөдрийн байдлаар хэлэх бай. Ер нь Монгол улсны одоо эдийн засагт бол энэ хөдөө аж ахуй, хүнс хөдөө аж ахуй, хөнгөн үйлдвэрийн салбар онцгой чухал үүрэгтэй. Ялангуяа хөнгөн үйлдвэрийн салбар бол ер нь улс орнууд яаж хөгжих вэ зэрэг баялаг бүтээж ажил хөгждөг. Баялаг бүтээхийн тулд технологи ашигладаг. Ямар технологи ашиглаж өгнө гэдгээс хамаарат үйлдвэрийн бүтээмж өөр ашиг өндөр байх уу, хэрэглэгчдийн одоо хэрэгцээ шаардлагыг хангасан тийм чанартай ийм бүтээгдэхүүн үзүүлж чадах уу гэдг нь бол тодорхойлогддог. Тэгэхээр зэрэг ер нь хүнсний аюулгүй байдал одоо дэлхийн нийтээр хүн ам өсөд байдаг. За нөөц маань хомстоод байдаг. Тэгэхээр зэрэг энэ хязгаарлагдмал нөөцөөр өсөн нэмэгдэж байгаа дэлхийн хэрэгцээг, дэлхийн хүн амын одоо хэрэгцээг хангах, хүнсний хэрэгцээг чанартай, аюулгүй, хүртээмжтэй хүнсээр хангах асуудал бол хамгийн нэг номерын асуудал. Одоо таач бие чанар байхгүй. Бидэнд ямар боломж юм бэ яг өнөөдрийн байдлаар. Тий. За тэгээд энэ бол бас нөгөө талаар Монгол орн өөрөө байгалийн болон биологийн асар их нөөцтэй. За би юу гэж хэлж яах вэ зэрэгвэл ямар нөөцийг хэлж яах вэ зэрэгвэл нөхөн сэргээгддэг, өөрөө төлжиж байдаг, хамгийн зохистой өндөр түвшинтэй ашиглах юм бол богино хугацаанд төлжиж байдаг хармил ургамлууд, за амьтнууд тийм ээ. Мал аж ахуй, газар тарианы тэгээ бас онцгой шинжтэй уур амьсгал, хүйтэн сэрэн уур амьсгалд маш өндөр чанартай. За Монгол орнд 3000 гаруй төрөл зөвлөн ургамал ургадаг бол энэ бичээрээр явж байгаа малчин түүнээс одоо 800 орчим нь бол одоо эмчилгээний чанартай ургамлуудыг энэ одоо мал ийм ургамлыг эдсэн бичээрийн малын махбод одоо органик байхаас аргагүй гэж байгаа. Гэхдээ бид нар энийг шинжил ухаан бол одоо нотолдог.
одоо цуснд нь юу одоо агуулгадж байгаа юм бай. Ийм ургамал ицсэн малын тийм элэг дэлгүүнд нь юу агуулгадж байгаа юм. Тэгээд хүний биед ямар үйлчлэгээ үзүүлэх юм энийг одоо тогтоогоод тэгээд зорилт дэлхийн зорилтод зах зээлд органик бүтээгдэхүүн нар одоо өрсөлдөх юм боломж бол маш их сайхан ирээд байгаа юм. Утга баялгаасаа энэ ургуулдаг баялаг гэж хүн болгон ярьдаг. Тэгээд энэ дээр илүү анхаарах юм бол Монгол Нийтийн засаг одоо хөл дээрээ босох боломжийг хөгжих ийм өргөн улам нутагтай цөөхөн амтай ямар нэгэн мөргөлдөө шашин хоорондоо мөргөлдөө байхгүй тайван амгалан ийм улс орн. Тэгээ хоёр талд нь том одоо тийм зах зээл байж гэн хөрс хөгжих боломж их байгаа. Тэгэхээр энэ хөдөө аж ахуйн салбар малашаа гадар тариалан энэ байгалийн биологийн нөхөн сэрэг гэдэг нөөцөө одоо хамгийн ухаалгаар мэдлэг шингэсэн доктортой хөгжлийн баримжаатай хөгжүүлж чадах юм бол бид нар богино хугацаанд хөл дээр босох юм боломж нь бол хэлтэй байна. За баярлалаа танд. Цаг гаргаж бидний урилгаар ирсэн танд баярлалаа. Таны ажилд амжилт хүсье. За их баярлалаа. Та бүхэн ч гэсэн баярлалаа. За баярлалаа. За бид өнөөдөр хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн салбарын шинжилгээ ухаан технологи янвац 2018 үндэсний чуулганы хүрээнд мэдээллийг хүргэж зочин урьж ярилцлаа. Бидний зочин хөдөө аж ахуйн сургуулийн эрдэм шинжилгээ эрхэлсэн дэд захирал Ган Тулга байлаа.